Мөрөөдөөрэй нисдэг хүн хараад уулаарай. Энд тэндгүй инээд бялхаж эрхэм нандин хүүхдүүд баярлан. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний дотны найз. Хүүхэд бүрийг хайрлана би, хөгжим баярыг түгээнэ би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгээнэ. Бид бол хааны хүүхдүүд, хаант улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон. Инээмсэглэл. Мөнхийн хотхон. Бидний найзууд. Мөнхийн хотхон. Итгэл найдвар. Мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг хар даа нисдэггүй нааш ирж явна. Хөөх, шуудархан бас байна. Ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотхон эхэлж байна. Тийм байна. Ямар гоё юм бэ? Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн мөнхийн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Нисдэггүй. Би өнөөдөр чамтай адилхан болно. Надтай адилхан болно. Юу гэсэн үг вэ? Эрэгтэй хүүхэд болох гэж байгаа юм уу? Үгүй. Нэг зүйлээрээ чамтай адилхан болох гэж байгаа. Нэг зүйлээр адилхан болно. Яана гэсэн үг вэ? Аа, чи надтай адилхан баг зүүх гэж байгаа юм уу? Үгүй ээ. Би харин ш тийм ээ. Эсвэл ийм гоё нөмрөгтэй болох гэж байгаа юм уу? Яг ингээл. Үгүй ээ, надад нөмрөг байхгүй ш. Нөмрөгөө ингээл ингээл гэсэн гэнэт би шүүдэрхэн байна гэж гарч ирэл нам хүүхдүүд нэрээ нисдэхүү гарч ирж ийн гэж бодоол тэгэл ингэсэн чинь гэнэт шүүдэрхэн гарч ирээ тэгж байгаа юм уу? Тэгвэл нээрээ айгүй сонирхолтой юм, тийм ээ. <laughs> Хоёулаа нэг дараа нь тэгж байгаа тэгж үзэх үү? Чамд нөмрөг байгаа юм уу? Нээрээ тэгж үзье л. Байхгүй л дээ. Байхгүй юм уу? Тэгвэл би чи надаа юу байдаг лээ? Нисдэхүү, би хэлчихье л да, тэгэх үү? За. <laughs> Чи дандаа шилдээ явдаг штэ, шил зүүцэн. Би бас өнөөдөр шил зүүх гэж авчирсан. Аа, ийм шил үү? Аха. Тэгээ би гоё дарах шиг ингээл. Хөөх, шүүдэрхээ. Чи яг багш хүн шиг харагдаж байна. Тийм ээ нөө. Аха. Тэгвэл би нисдэхүү том болоод багш болоод надад зохих юм байна, тийм ээ? Аа. Ахаа. Гай. Бас дарга хүн шиг харагдаж байна. <gasps> Тийм үү? Аа. Тэгвэл би дарга болох уу, багш болох уу? Харин яах вэ? Дарга багш хоёр аль нь дээр юм бол хоёулаа үзсэн үзэх үү? Шүүдэрхээ. За, чи багш болоод одоо би сурагч болоод үзье. За тэгээ. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Сайн! Багшаа, та сайн байна уу? Сайн. Сууцгаа. <laughs> Оо, би нээрээ инээж болохгүй шүү дээ. Аа за. Нисдэхүү. Гэрээр наалгавраа хийсэн үү? Ээ. Багшаа, би өчигдөр чинь ингээ гадаа тоглоод гэрийн даалгавраа хийгээгүй. Тийм үү? Яа, надад багш загнах та, тийм ээ. Багш чинь загнах та багш шүү дээ. Өө, тийм шүү дээ. Чи яагаад гэрийн даалгавраа хийгээгүй гүнээ гадаа тоглосон гэнэ үү? Их муу байна да. Би чамд тэгвэл муу тавихаас өөр арга алга даа. Нисдэхүү. Надад би тийм муу тавилаа. Гүйч би муу сураг өгөөсэй. Яасан бэ, шүүдэрхээ? Тоглож байгаа чинь Би ч тоглож шээ. Уйлаад байхдаа яадаг юм бэ? Би ч эхнээсээ уйлаагүй. За, тэгвэл шүүдэрхээ ингээ. Гэтэ нисдэхүү. Хэрвээ багш нь чамайг хичээлээ хийгээгүй байхад чи муу тавьж байвал их шударга багш гэсэн үг шүү. Чи багшаагаа өнөөс багшаа надад битгий муу тавиач гэж гуйж болохгүй шүү за юу. <laughs> Тэгвэл шүүдэрхээ ингээ. Би сайн сурагч болж тоглоё. За тэгээ. За. Нисдэхүү. Сайн байна уу, багшаа? Сайн сайн байна уу? Чи гэрийн даалгавраа хийсэн үү? Хийсэн багшаа. Би математикийнхаа даалгаврыг хийсэн, би монгол хэлнийхээ даалгаврыг хийсэн, би биеийн тамирынхаа даалгаврыг хийсэн, би физикийнхээ даалгаврыг хийсэн, би химийнхээ даалгаврыг хийсэн, би бүх хичээлийнхээ даалгаврыг хийсэн, би уран зохиолынхаа даалгаврыг хийсэн. Тэгээ өөр багш ямар хичээл хийлгэмээр би өөрөө олон хийж чадна. Тэгээ бас та өөр ямар нэг хичээл олвол би шууд хийж чадна. Тэгээ бас энэ хорвоо байдаггүй ч гэсэн хичээл хийсэн би хийнэ. Би үнэхээр сайн сурагч. За, нисдэхүү, би чамд нарнаас том А тавилаа. Нарнаас том уу? Тэгэхээр нарнаас том А тавина гэдэг чинь ганцхан дэвтэр дээр багтахгүй гэсэн үг. Тэгэхээр надаа маш олон дэвтэр байх хэрэгтэй. Тэгээд олон дэвтэр скорс биелүүлж байгаа. Нисдэхүү, би чиний хамгийн том дэвтэр дээр чинь онц тавьж өгье за юу. За. За. Yes. Тэгээ нисдэхүү ийм их онц сурдаг. Тэгээ ингэж хэмээр шавь жоохон хэцүү юм байна. Тийм байна уу? Тэ шүүдэрхээ. За, багшийн хоёул ингэж болж чинь, тийм ээ. Хоёулаа яа. Дарга. Тэгээд юу ажилтан бол тоглоё. За би бас тарга болно дээ нисдэхүү. За. За. Тарга юм чинь айгүй том дагуулна. Ажиллаа. Өө нисдэхүү. Өө сайн байна уу шүүдэрхэн дарга. Өө сайн. Чи сайн уу? Би сайн. Нисдэхүү миний хий гэсэн ажлыг чи хийж гүйцэтгэсэн үү? Өө хийсэн. Тийм. Гэхдээ нэг юм санаандгүй байдлаар эвдэлчлээ. <gasps> Юу эвдэлсэн бэ? Хамгийн чухал бараа бүтээгдэхүүнээ эвдэлчлээ. Яана одоо таргасан замаа загнах байх. Чи тарах ёстой. Өө тийш тэр юм авчаад байгаа юм. Өө одоо тэгвэл өө чам хөөе нисдэхүү дарга болохоор чинь яадаг юм би мэдэхгүй байна. Тийм ээ нөө. Тийм. Би дарга болох уу? Чи юу? Гэтэ би чамайг шилээ өгөхгүй штэ. Гэтэ би чамд өөрийнхөө шилийг өгөхгүй штэ. Чи ийм шил зөөх юм чи дарга шиг харагдаж чадахгүй штэ. За яг тэгвэл тэгээд тоглож үзье. За тэгээ. За. Дарга ирж. За сайн байцгаана уу? Сайн сайн байна уу дарга? За миний хий гэсэн ажлыг хийсэн үү? Ахаа хийсэн би. За тэгвэл тэнд ирсэн юуг зөөсөн үү? Аа зөөгөөгүй. Би заавал миний хий гэж хэлснийг хийх биш өөртөө олоод хийж бай. За юу? За ойлголоо. Цалингаас нь хасна шүү. Хоог чи яасан гоё нүдний шилтэй болоо. Дарга та авах юм уу? Тэг би дараа шилийг чинь авна. Гэхдээ даргаа наа чинь миний авсан Барагдаа өгөөрэй. Би шилийг авчлаа штэ. Энд нь гэмтэлсэн. Яасан муу даргагүй. Ажилтныхаа юмыг дээрэмдэж аваад. Яана шүдэрхээ уучлаарай. Чи миний шилийг Энэ их нь харин хугарчлаа. Би зүгээр энэ дээр тавьчлаа. Ингээд барай яваад. Миний шинээр авсан шинэ шилийг чи ажаад байд. Би надад чи нэг өдөр ч зүгээгүй байсан шүү дээ. Яана шүдэрхээ уучлаарай намайг. Би чамдаа муудлаа мэдүү. Намайг уучлаарай шүдэрхээ. Худлаа дарга болж тоглож гэж миний юм шилэг. Муу шүдэрхээ би чамд гоё зураг зурж өгөх. Аймар гоё зураг зурж өгье за. Үгүй. Би чамтай тоглохгүй. Тоглохгүй юу? Би чамдаа бас найзлахаа болилоо. Чи миний шинээр авсан шинэ шилээ маань шууд хугалчихаж байгаа юм чи би чамтай тоглохгүй. Шүдэрхээ би чиний хамгийн сайн найз штэ. Чи сайн найз найзыгаа юмыг хугалдаггүй юм. Харин уучлаарай би хугалъя гэж бодоогүй маа уулна. Одоо нэгэнт өнгөрсөн. Шүдэрхээ Би чамтай найзлахаа болилоо. Чи ганц шилнээс болоод уу? Ганц шил ч гэсэн наа чин шив шинэ. Тэгээ би ерөөсөө нэг бүтэн өдөр ч зүгээгүй байсан шин. Тэгээ шүдэрхээ би шилнээс илүү чухал биш юм уу? Ямар хэцүү асуулт асууж байна. Хэрвээ би чамд сэтгэхгүй намайг уучлахгүй байна. Аа хэрвээ тийм гэх юм бол тий. Би гомдлоо. Яана. Би уул нь тийм гэлчих юм бол уучлахгүйгээд Яана. Найзчгүй шилжихгүй болчлоо штэ. Яана. Найзуудаа та нарт ийм зүйл тохиолдож ирсэн үү? Би сайн найздаа их муухай хандчих шиг боллоо. Яах вэ? Нисдэггүй. Хөөе нисдэггүй. Яана ирэхгүй бол яана. Нисдэггүй. Яана, найзуудаа цагийг ухрааж болох болов уу? Даргадаа өгөөрэй. Үгүй дарга, наа чи миний шил штээ. Дарга маань миний шилийг авчлаа штээ. Яана шүүдэрхэн уучлаарай. Би хугалъя гэж бодоогүй юм аа. Тэгсэн чинь харин Нисдэггүй. Чи миний шилийг хугалж байгаа юм уу? Гэтэ шүүдэрхэн би албаар хугалъя гэж бодоогүй юм аа. Намайг уучлаарай. Наад чинь цоо шинэ. Тэгээд нэг өдөр ч бүтэн зүүгээгүй байсан шүү дээ. Уучлаарай шүүдэрхэн. За чи албаар тэгээгүй юм чинь одоо яах вэ? Дараа нь би байгаа юм уу? Тийм уучлаа би шилээ. Дахиад сольчихъя. Гэтэ солихоос өмнө хэрвээ сольж чадахгүй хурдан сольж чадахгүй байх юм бол скотчоор ингээ скотчж байгаа тэгээд зүүчихье. Шүүдэрхэн. Э. Нээрээ надад нэг юм байгаа юм байна. Нэг авчиад ирье. Нисдэггүй хаашаа авчив? Найзуудаа цаг хугацааг ухраад найзтайгаа нөхөрсөг хандсан чинь манай найз намайг надад гомдоогүй бас намайг орхиж яваагүй буцаад хүрээд ирсэн. Шүүдэрхээ. Энэ хараа. Би супер цав наачихсан. Оо бас тийм цав уу байдаг шүү дээ. Одоо тэгэхээр салахгүй гэсэн үг үнсдэггүй. Байж байгаарай жоохон хүлээгээрэй. Зүгээр болсон шүүдэрхээ. Тийм үү? Ямар гоё юм бэ? Тэгвэл одоо би зүүж болох уу? Ямар гоё юм бэ? Ерөөсөө хугарсан мэдэгдэхгүй байна. Ингээд Аа, ашгүй дээ. Найзынхаа шилийг санаандгүй хугалаад баста баларх шахлаа шүү. Гэхдээ нисдэггүй. Аа, би нэг зүйлийг ойлгож авлаа. Аа, дарга нар ажилчдаа дээрэлхэж болохгүй гэдгийг үү? Үгүй ээ. Найздаа нөхөрсөг хандах хэрэгтэй юм байна гэдгийг. Хэрвээ би чамд уурлаад шилээ чамаас нэхсэн бол тэгээд бас чи надад гомдоод явцсан бол хоёулаа найзлахаа больж штэ. Харин би за яах вэ яах вэ гэдгсэн болохоор би чамайг нөхөрсөг хандаа тэгээд чи бид нар буцаа эвлэрсэн. Шүмээ шүүдэрхэн найз маань хэзээ ч тийм муухай зүйл хийх хүн огтхон ч биш. Тэгэхээр би ийм гоё найздаа үргэлж баярладаг. Тэглээч би шилийг нь буцаад янзлаад өгчлээ шүү. Тийм шил маань янзлагдсан. Найзуудаа та нар хэн нэгэнд нөхөрсөг бусаар хандаж байсан биш үү? Хэрвээ тийм бол түрүүний над шиг муухай байдалд орно шүү. Тийм болохоор найздаа нөхөрсөг хандаарай. Найзуудаа өнөөдрийн мөнхийн хотхон нэвтрүүлгээр бид нар найздаа бусдад нөхөрсөг хандаж буруу муу зүйл хийсэн байсан ч гэсэндээ уучлахыг сурч авлаа. Ингээд өнөөдрийн манай нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Найзууддаа нөхөрсөг хандаж мөрөөдөлдөө нисцгээе. Найзууддаа нөхөрсөг хандаж харанхуйд ч гэрэлтье. Хааны хүүхдүүдээ баяртай.